Шин сэргэлт төрийн хэмнэлт. Төрийн бүтээмжид суурилсан төсвийн шинжилэл. (2020) онд уулуурхайн компаниудаас төрийн бүс байгууллага иргэн аж ахуй нэгжид өгсөн хандив тусламжийн мөнгө 75.5 тэрбум төгрөг болжээ. Гэтэл тус мөнгөөр орон нутагт юу хийсэн, орон нутгийн иргэд ямар өгөөж хүртсэн нь тодорхойгүй байна. Тиймээс 2023 оны төсвийн шинжилэлээр уулуурхайн компаниудаас өгдөг хандив тусламжийг орон нутгийн хөгжлийн сангийн их үүсвэр болгоно. Ингэснээр орон нутгийн иргэд бодит өгөөжийг хүртэж, орон нутагт ажлын байр нэмэгдэх боломж бүрдэнэ. Шин сэргэлт төрийн бүтээмжинд суурилсан төсвийн шинжилэл.